За энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бас дахин хэдүүлээ мунжлага үргэлжлүүлэх болно. Энэ видеог бас анх удаага үзэж байгаа хүмүүс байх юм бол бид нар бол Wonderful Wizard of Oz буюу Магад эртний орон гэсэн номыг бол эхнээс нь анхны хөлбөрийг ингээд англиар нь уншаад тэгээ уншиж явах зураа ерөнхийдөө би англи хэлтэй холбоотой хэцүү дүрм болоод үгүүдийг ерөнхийдөө тайлбарлаж явдаг сурал байгаа. За тэгэхээр өнөөдөр бол бид нэр 25 дахь ерөнхийдөө дугаар руу орж байна. Тэгэхээр энэ бичлэгийг үзэхээс өмнө энэ цовруулалтын эхний бүлгийг нь үзээд тэгээд дагаад явах юм бол илүү үр дүнтэй гэж бодож байна. За тэгээд хэдүүлээ видеого бичлэгээ эхлэе. Мөн тэгээд энэ уншлага маань ерөнхийдөө 30 минут үргэлжлэнэ. За тэгээд 30 минут үргэлжлэх хугацаанд бол өнөөдрийн ерөнхийдөө төвлөрөх зүйл бол урт өгүүлбэрийг урт өгүүлбэр дээр илүү төвлөрнө. Ялангуяа урт өгүүлбэр яагаад урт болчдөг вэ гэхээр дундуур нь болохоор холбоосууд байдаг. Тэгэхээр өнөөдрийн болохоор эдгээр давтах холбоосууд нь болохоор as, while, when, beyond, just as гэсэн иймэрхүү таван холбоос ирэхэд бол их гарч ирэх болно. За тэгээд үл уншлага эхэлцгээе. За тэгээд эхлэе. Ерөнхийдөө миний тайлбарлах зүйлүүд болохоор цэнхэр өнгө ингээд тайлбарлагдчихсан байгаа. За тэгэхээр энэ дээрс өнөөдөр уншиж эхлэх гэсэн байна болохоор at last, however, she found a boy who was handsome and manly and wise beyond his years. За энэ дэр нь болохоор хэдүүлээ beyond гэсэн үнүүдийг жоохон төвлөрье. Beyond гэдэг нь болохоор юу гэсэн үг юм бэ гэхээр beyond гэхээр болохоор хязгаарыг давсан гэсэн утгатай. Хязгаарыг давсан. За сонин сонсдог ч магадгүй. Тэгэхээр нэг үгээр болох юм бол давсан ерөнхийдөө бол давсан гэсэн утгатай. Ялангуяа хязгаарыг давсан. Тэгэхээр жишээлбэл юу гэж ярих юм бэ? Beyond his years гэвэл наснаасаа төрүүлсэн гэсэн үг. Наснаасаа төрүүлсэн. За би өөр жишээ авч ирэх юм бол beyond гэдэг нь жишээлбэл би одоо ангид сууж байна тийм ээ. Тэгвэл энэ ангиас гаднах юмыг би болохоор ярихдаа beyond this classroom гэж ярих гэсэн. Тэгэхээр энэ дээр маань юу гэж гарч ирэх вэ? Эцэст нь however эцэст нь болохоор харин she found the boy. Тэр нөгөө нэг хатан маань гүнж маань нэг хүүхдийг олсон. Ямар хүүхэд юм бэ гэхээр who was handsome and manly and wise beyond his years гэхээр наснаасаа төрүүлсэн. Wise ухаалаг, manly эршүүд, мөн handsome буюу царайлаг үнийг олсон байна. Gayled, за энэ Gayled болохоор гүнж. Gayled made up her mind that when he grew up to be a man, she would make him her husband. За when гэж ерөнхийдөө энэ дээр бол маш их гарч ирнэ. Тэгэхээр when гэдэг нь болохоор би ерөнхийдөө маш богинохоор тайлбарлахад бол when гэхээр үед мөн хад гэсэн утгатай. Хадын дөрвөн зэрэг гэсэн үг. За хад худ гэсэн үг. За тэгвэл Gayled болохоор made up her mind. Made up her mind гэдэг нь болохоор Gayled болохоор шийдсэн байна. Юу шийдсэн бэ гэхээр за ерөнхийдөө өгүүлбэрийн голд ингээд that орж ивэл энийг шийдсэн гэсэн үг. За энэ гарч байгаа бүх зүйлүүдийг айхна. Gayled бол шийдсэн. За тэгэхээр шийдэн мэдүүлэг үзцгээе. That when he grew up to be a man. За тэр жижиг хүүг эр хүн болох үед нь she would make him her husband. Тэрээр түүнийг өөрийнхөө нөхөр болгоно. Make him гэдэг нь болохоор болгоно гэж шийдсэн байна. За өөрөө том бич жоохон хүүхдийг хараад чи миний нөхөр шүү гэж ерөнхийдөө бол шийдсэн байна. So she took him to her ruby palace. Тэгээд тэр болохоор түүнийг өөрийнхөө тэр нөгөө бадмараг
ордон руугаа очиад used all her magic powers. Тэгээд түүнийг болохоор өөрийнхөө тэр эд шидийн хүчээ ашиглаад to make him as strong, good and lovely as any woman could wish. За би болохоор энэ дээр нь as-ийн дүрийг бол тайлбарлаад өгье. As гэх нь болохоор юу гэсэн үг юм бэ гэхээр шиг гэсэн үг. Шиг. За юу шиг юм бэ гэхээр тэр шиг энэ шиг гэж аа. За. За жишээлбэл болохоор би нэг ганц жишээ бичгээд I'm as smart as an any man in the world. За жишээлбэл би ийм өгүүлбэр бичих юм бол I'm as smart as any man in the world. За тэгэхээр би жишээлбэл би дэлхийн ямар ч эр хүн шиг ухаантай гэхээр би ухаанаараа хинээс ч дутахгүй гэсэн үг хэлж байна. Тэгвэл энэ дээр гүнж юу гэж хэлж байна? Гүнж юу болгосон бэ гэхээр to make him as strong, good and lovely as any woman could wish. За тэгээд түүнийг болохоор ямар ч эмэгтэй хүн болохоор хүсэхээр хүчтэй, сайн, мөн царайлаг болгож иж дээр хувиргасан байна. Энэ ч одоо өстой нэрэ бага насны хүүхдийг уруу татна гэдэг шиг юм сонсогдож байна. Орчин үеэр одоо бодож үзэх юм бол when he grew to manhood. За архай when гарч ирж байна тийм. Тэрээр manhood буюу эрийн цэнд хүрэх үед нь Quelala as he was called. За энэ дээр нахаа as he was called. За таслал тавьчихсан байгаа болохоор as гэдэг нь болохоор нэг гэсэн үг. Тэгэгддэг, ингэгддэг гэсэн үг. За тэгэхээр тэрээр Quella гэж дуудагддаг тэрээр эрийн цэнд хүрэхдээ was said to be the best and wisest man in all the land. За энэ дээр said to be гэж юу гэсэн үг юм бэ? Said to be гэдэг нь болохоор тэгж хэлэгддэг гэсэн үг. За тэгэхээр Quella болохоор шилдэг мөн ухаалаг нэгэн гэж тэр бүх газар даяар бол хэлэгддэг болсон байна. За ястаа үнэхээр мундаг хүн болчихсон байсан байна. While his manly beauty was so great that Gaelet loved him dearly. За тэгэхээр while гэдэг маань болохоор энэ дээр юу гэсэн юм бэ гэхээр зуур гэсэн. Зуур. За тэгэхээр юу гэсэн үг юм бэ гэхээр түүний иршүүд тэр гоо үзсгэл нь үнэхээр гайхалтай байсан тул за дат гэхээр тул Gayle түүнийг болохоор үнэхээр их хайрласан байна. And hastened to make everything ready for the wedding. За hasten гэдэг нь юу юм? Hasten гэдэг нь бол hasten гэдэг нь яарвчлах гэсэн үг. Тэгэхээр хуримда бүх зүйлийг бэлэн болгох гэж яарвчлалаа. Чин. So my grandfather was at the time the king of the winged monkeys, which lived in the forest near Gaelet's palace. За өвөө маань тийм ээ өвөө маань за нөө сармагчны хайр чинь өвөө маань болохоор that time тэр үед далавчд сармагчингуудын хаан байсан байна. За тэгээд энэ ард нь гарчихсан энэ нь болохоор ямар сармагчингууд байсан юм бэ гэхээр ухарч байгаа тайлбарыг нь тодорхойлт нь үзье. Which lived in the forest near Gaelet's palace. Gaelet-ийн ордны ойролцоо ой модонд амьдардаг байсан өвөө маань болохоор тэр үед байсан байна. And the old fellow loved joke better than a good dinner. За old fellow гэхээр fellow гэдэг нь болохоор нөхөр гэсэн нөхөр. Ямар нөхөр вэ гэхээр одоо тэр нөхөр энэ нөхөр гэж ярьдаг да тийм ээ. Тэр шиг товарищ гэдэг шиг одоо монголоор бол. За тэгэхээр тэгээ тэр хөгшин нөхөр болохоор loved joke better than a good dinner. Гой оройны гой амттай сайхан хоолноос илүү тий одоо нөгөө яах нь joke гэдэг одоо онгоонд бол их дуртай хүн байсан байна тий. One day just before the wedding яг нэг өдөр яг хормынхын өмнө my grandfather
flying out with his band. За энэ дээр болохоор юу гарч ирж байна вэ гэхээр энэ дээр болохоор юу гарч ирж байна? Past continuous гэсэн цаг гарч ирж байна. Past continuous цагийг болохоор was ing гэсэн дүрмээр нь бол таньж болдог. За тэгэхээр манай өвөө болохоор тэр үед болохоор өөрийнхөө ингээд багтайгаа ингээд нөгөө бүлэгтэйгээ ингээд нисэж явсан чинь нисэж явах зуураа юу арсан бэ? When he saw Quilala walking beside the river. За тэгээд тэр болохоор Quilala. За энэ дээр болохоор юу гарч ирнэ гэхээр past simple гарч ирж байна. За тэгэхээр Quilala-г голын хажууд харах үедээ өвөө маань болохоор ингэ нисэж явсан байна. He was dressed in the rich costume of pink silk, purple velvet. Okay. За тэгээд тэр болохоор нэг тийм rich гэдэг нь болохоор тийм гоёмсог нэг тийм ягаан өнгийн торг өмсчихсэн. За тэгээд ийм гоё үзмийн ягаан өнгийн одоо тийм нүмерг өмсчихсэн явж ирсэн байна. За ёстой нэг 30 эмэгтэйлэг өмсч явжсэн байна. And my grandfather thought he would see what he could do. За тэгээд өвөө маань болохоор бодсон бай тээ. What to see what he could do. За юу гэж бодсон бэ гэхээр he would see what he could do. Юу хийж чадхаа ерөнхийдөө хармаа санагдсан байна. At his words, the band flew down and seized Quilala. At his word, тэгээд түүний үгээр нь нөгөө нэг бүлгүүд нь доошоогоо нисээд Quilala бариад авсан. Carried him in their arms until they were over the middle of the river. За тэгээд түүнийг болохоор гартаа ингэж өргөөд яг голын дээр хүртэл авчирсан байна. And dropped him into the water. Тэгээд түүнийг болохоор ингээд ус руу чулуутчихсан. Whoa. Swim out my fun fellow. Okay. За тэгээд сэрэл гараад тэр хөгшөө гэсэн мэт те. Сэний хөгшөө гэж орчуулж болох юм. Cried my grandfather гэж ашигласан чинь. And see if the water has spotted your clothes. За тэгээд ус чиний хувцсыг нэхэд бохирдуулсан эсхийг энийг хараарай гэсэн байна. Spot гэн бохирдуулах гэсэн. Quetta was much too wise not to swim. Quilala болохоор сэлэхгүй байхад дэндүү ухаантай байсан байна. Эсэлсэн байна. And he was not in the least spoiled by all his good fortune. За тэгээд тэр болохоор not in the least гэхээр бүр яагаачгүй мэн тийм ээ. By all his good fortune. За тэгээд тэр болохоор has not been spoiled гэдэг нь хоёр утгатай. Нэг нь болохоор бохирдох гэсэн үг, нөгөөх нь болохоор эрхлэх гэсэн үг. Тэгэхээр тэр өөрт тохиолдсон тэр их сайхан хувь заяанда бол тэр эрхлээгүй байсан тийм. Эрхэлж буруу зан суугаагүй байсан. He laughed when he came to the top of the water, swam into the shore. Тэр ерөнхийдөө бол яасан? Усан дээр дээшиг ингэж сэлж гараад эрг рүү гарахдаа тэр инээсэн байна. Уургүй байсан байна. But when Gaelet came running out to him, she found his silks and velvet all ruined by the river. Тэгээд Gaelet энэ амар ихнэр болсон бай тээ. Gaelet болохоор түүнлүү гүйж ирээд түүний торг болоод тэр нүмергийг тийм ээ илгэн тэр нүмергийг ингээд харахтаа усаар ингээд муухай болцсон харсан байна те гүйжээр харсан. The princess was angry and she knew of course who did it. За princess бол үнэхээр ууралсан байж. She had all the winged monkeys brought before her. За өмнөх юм дээр үтсэн бол have had тэгээд brought. За энэ болохоор бусдаар үйлдвэрлэх юм. She had monkeys. За тэгэхээр энэ юу гэсэн үг юм бэ гэхээр тэр дүрмийн судалмаар их юм бол causative passive гэсэн дүрм шүү. Энэ бол ямар дүрм бэ гэхээр causative passive гэсэн дүрм. За энэ болохоор бусдаар үйлдвэрлэх юм. За би ганц жишээ үзүүлье. За жишээлбэл би болохоор найзыгаа
найзыгаа гэртээ ирүүлсэн гэж бичиж л та. Тэгвэл би ингэж бичдэг. I had my friend come to my house гэж бичнэ. I had my friend come to my house. За тэгэхээр би найзыгаа л яаж вэ? Гэртээ ирүүлсэн байна. Тэгэхээр энэ have хин нэгний үний өмнө have-ыг аваад тэгээд ингэж залангууд тэгүүлэх ингэүүлэх гэсэн. Тэгэхээр энэ дээр нь болохоор энэ дээр нь болохоор яасан байна гэхээр тэр бүх сарамгчингуудыг өөрийнхөө өмнө авчруулсан байна. And she said at first that the wings should be tied and they should be treated as they had treated Quellela dropped in the river. За тэгээд эхэндээ болохоор she said at first эхэндээ юу гэсэн гэхээр тэдний бүх далавчууд нь ингэж хуйгдах ёстой. And they should be treated as they had treated Quellela. Тэгээд энэ дэр нь as гэж энэ дэр нь орж байгаа юм болохоор as бол хоёр утгатай. Нэг нь болохоор зуур гэсэн утга бол байхад зуур гэсэн утга байхад нөгөөх утга нь болохоор шиг гэсэн утгатай бас байдаг. Тэгэхээр тэд нар Qualela-д ерөнхийдөө харьцсан шигэ өөрсдөө ч гэсэн тэгж харьцагдах ёстой гэж хэлсэн байна. Тэгээд гол руу шийдэх ёстой. But my grandfather pleaded hard. Pleaded hard. Мөн үнэхээр их гуйсан. For he knew. За for he knew гэдэг нь болохоор учир нь тэр болохоор сарамгчингууд голд живнэ гэдгийг бол мэдсэн байна. Далавчууд нь ингээд уягдчих юм бол. And Quelela said a kind for word for them also. Quelela болохоор тэдний төлөө болохоор маш их ээлдэг үгс хэлсэн. So that Gaila finally spared them. Тийм болохоор гэсэн үг. Тийм болохоор Gailed so that нь тийм болохоор Gailed болохоор эцэст нь тэднийг болохоор spared судалсан. On the condition that winged monkeys should ever after do 3 times the bidding of the owner of Golden Cap. За тэгээд on the condition гэх юм бол нэг болцолтойгоор гэсэн. Нэг болцолтойгоор. On the condition that ямар болцолтой юм бэ гэхээр далавчид сармагчингууд нь болохоор should ever after. Ever after гэж юу гэсэн юм бэ? Ever after гэдэг болохоор үүнээс цааш гэсэн. Үүнээс цааш үүр гэсэн утгатай. Үүнээс цааш үүрт. Тэгэхээр сармагчингууд маань болохоор үүнээс цааш үүрт юу хийх ёстой юм бэ гэхээр үүнээс цааш үүрт алтан энэ малгайны эзний хүслийг 3 удаа биелүүлэх ёстой гэж ирэхэд бол болцол тавьсан байна. This cap had been made for a wedding present to Quelela. За энэ малгай нь болохоор Quelela зориулж өгсөн хормын бэлэг байсан байна. And it is said to have cost the princess half her kingdom. За it is said гэж ахаад ингэж яригддаг тийм ээ. Юу гэж яригддаг вэ гэхээр гүнжийн тийм ээ хагас одоо нөгөө хаант улсын хагасыг нь ерөөхдөө ингэж хагасыг нь ерөөхдөө хүрэх үн өртөх гарсан тийм зардалтай байсан байна. Of course my grandfather and all the monkeys at once agreed to the condition. За тэгээд бүх одоо өвөө болоо сармагчингууд маань зөвшөөрсөн. And that is how it happens that we are 3 times the slaves of the owner of the golden cap. За тэгээд and that is how it happens. That is how it happens. За тэгээд энэ нь болохоор яаж болсон юмыг харуулж байна те. That is how it happens that. За that is how it happens гэдэг нь болохоор за энэ нь тэгэхээр яаж болсон энэ x яаж юм болсон юм? Яаж юу болсон юм бэ гэхээр we are 3 times slaves of the owner of the golden cap. За тэгэхээр бид нар болохоор энэ алтан малгайны эзний тийм ээ эзний боолууд 3 удаа болсон. Яаж болсон энэ? Whosoever he may be. За алтан малгайны эзэн хинч байлаа гэсэн. Whosoever хинч байлаа гэсэн. What became of them? Asked Dorothy, who had been greatly interested in this story. За тэгээд энэ дээр нь болохоор ахаад нөгөө гişүү хэлбэр явжээ. Тэгэхээр нөгөө үлгэрт үлгэр үнэхээр их
сонирхчихсан байсан Дороти юм. Тэгээд эднэрт юу болсон гэж асуусан чинь. Quillela being the first owner of the golden cap replied to Monkey. За Quillela нь болохоор алтан малгайны анхны эзэн байсан болохоор he was first to lay his wishes upon us. Тэгээд тэр болохоор хүслээ биднэрт анх ерөнхийдөө ингэж тавьсан хүн нь болсон. As his bride could not bear the sight of us. Тэгээ түүний ингээд тэр бэрн түүний одоо болохоор нөгөө сүд бүсгүй нь бидний ингэж нөгөө бидний одоо болохоор яах вэ? Биднийг нүднийхээ өмнө ирэхэд ингэж харж твжиж чадахгүй байсан болохоор тийм сайн гүнж бол ерөнхийдөө сонсогдохгүй байна те. Их хэцүү ярил надад л таалагдахгүй гүнж сонсогдож байна. He called us all to him in the forest after he had married her. Тэгээд тэр биднийг болохоор ой модонд биднийг нь гэрэлснийхаа дараа бидний бүгдийг дуудаад ordered us to always to keep where she would never again set eyes on a winged monkey. За тэгээ бид нарыг болохоор бид нарыг за энэ тодруулчих тэгвэл ойлгох байна. За ordered us to always keep гэдэг нь болохоор keep гэдэг нь болохоор байх гэсэн үг шүү. Хаана биднийг байхыг бид нар заасан байна. Хаана гэхээрээ where she could never again set eyes on a winged monkey. За нэг далавчд сармагчин гэж харахааргүй газар байхыг хүссэн байна. За тушаасан байна. Which we were glad to do. Түүнийг нь бид нар бол үнэхээр баяртайгаар болохоор хийсэн. For we were all afraid of her. Яг л бид нар бүгдээр айж байсан учраас түүнээс. This was all we ever had to do until the golden cap fell into the hands of the wicked witch of the west, who made us enslave the Winkies and afterward drive Oz himself out of the land of the west. За тэгэхээр энэ үйлбэрийг тодруулчихъя. Тэгээ би энийг болохоор тодруулах та. Энэ артлыг нь мөн өөр өнгөөр тодруулчихъя. За яагаад вэ гэхээрээ би энэ wicked witch-ийг эрэхтэй одоо ингээд энэ дээр бол дээр би тодорхойлох гэж байна. За тэгэхээр яах гэж байна гэхээр би энэ артлаас нэлж орчуулах гэж байна гэсэн. Тэгэхээр яагаад би wicked witch-ийг артлын өөр өнгөөр тодруулчихсан бэ гэхээр энэ цэнгэр өнгөөр тодруулсан нь нулаа өнгөөр тодруулсан энэ хорон шулмыг тодорхойлж байгаа хэлбэр. Яг л хүү гэдгээр энэ дээр нэг хэлчихсэн болохоор. За тэгэхээр бид нарыг Winky-чүүдийг боолчлуулсан. Дараа нь Оозыг баруун нутгаас хөөлөгсөн. Хорон санаат шулмын гарт алтан малгай орох хүртэл бид нар хийх ёстой зүйл нь тэр байлаа. Буюу нөгөө нэг өөрхөн гүнжээс нүд харагдахгүй газар нуугдах гэл тий. Now the golden cap is yours. За одоо алтан малгай чинийх болсон. 3 times you have the right to lay your wishes upon us. За алтан малгай чинийх болсон. Тэгээ 3 удаа чи биднэрт өөрийн хүслээ ерөөхдөө хүсэх одоо нөгөө эрэхтэй. Right эрэхтэй. As the monkey finished his story. За as the monkey finished his story гэдэг болохоор нөгөө нэг хасармагчныхаа ингээд хүүхээ ингээд дуусгаж байх зуурна. Dorothy looked down and saw the green shining walls of the Emerald City before them. Dorothy болохоор доошоогоо хараад нөгөө Emerald City гэдэг нь мангад эрдний хотын доо нөгөө хан гэдэг гоё гэлтганаж байгаа ханыг бол харсан байна. She wondered at the rapid flight of the monkeys. За тэр болохоор нэг зүйл гайхсан байна. Wondered юу нь гайхсан гэхээр rapid flight гэдэг нь болохоор тийм маш хурдтай сармагчнуудын хурдтай нисэхт нь бол гайхсан. But was glad the journey was over. За тэгээд ерөнхийдөө бол ингээд аялан төгссөнд бол юу баярлсан байна тий. The strange creature set travelers down carefully.
Before the gate of the city. За тэгээд тэгээд хаалганы өмнө нь энэ хачин амьтад болохоор нөгөө аялагчдын мэн болохоор carefully буюу ингэж болгоомжтойгоор ингэ пүн гэж болгосон байна. За хэдүүлээ нэг түрүү нэг онсон би нэг уг нь бол Quayle болгосон зураг үзүүлэх гэжсэн мартчих. The king bowed low to Dorothy and then flew swiftly away, followed by all his band. За тэгээ хаан ихэд бол Dorothy ингээд доошоо нэг мөрөгчөөд ясалчаад flew swiftly away бол шалмагхан гэд нисэл явсан байна. Нисж явахдаа бүх одоо нэг бүлгэрээ ингээд дагагдсан тэр нис явчихсан. This was a That was a good ride, said the little girl. Энэ ч өстой гоё янзын аялал байлаа шүү гэд охин хэлж. Yes, and the quick way out of our troubles, replied the lion. Тий. Асуудлаасаа нэхэд бол их. Асуудлаасаа их амархан гарчихлаа. How lucky it was you brought away that wonderful cap. How lucky it was you brought away that wonderful cap. За how lucky гэвэл ямар азтай юм бэ? Ямар азтай юу ямар азтай юм бэ гэхээр чи тэр гоёмсог тэр алтан малгайг авч явсан нь ямар их завшаантай алдартай зүйл болвоо гэж үзлээ. За тэгээд ерөнхийдөө дараагийн хэдүүл явсан. Сурлаа. Discovery of Oz the Terrible гэсэн хэсгийг нь үзэх юм байна. Discovery of Oz the Terrible. За тэгээд агуу аимшигт Озыг нээж илрүүллээ. Тэгэхээр үнэхээр тэр Озын нууц нь юундаа байсан бэ гэдгийг дараагийн chapter дээр үзэхээр байна. За тэгээд энэ завшааныг би бас ашиглаад бас мөн гэж надтай хамт ном унших хүмүүс таалагдж байгаа хүмүүс байх юм бол би бас Charlotte's Web гэсэн номыг бол уншсан байгаа. За Charlotte's Web болох юм бол ерөнхийдөө ямар ном юм бэ гэхээр энэ охин байдаг. Энэ охин болоод энэ жижигхэн аалз, энэ гахай, дээр энэ галуу хонь гих мэт хүмүүсийн адал явдлуудын тухай бас гардаг ном. За үнийг болохоор бас хамт уншсан байгаа. Энэ дээр бол хэрхэн энэ жижигхэн аалз, энэ гахайны амийг аврах гэж оролцдог тухай бол гарна. Төвшин нь бодох юм бол pre-intermediates as intermediate руу шилжиж байгаа хүмүүст ерөнхийдөө зориулсан. За энийг бас унших хүсэх юм бол би холбогдох мэдээллийн дор description сэтгүүлтэй ичхий. За тэгээд хамт уншсан бүгдд нь баярлалаа. See you next time.